Энэ удаагийнхаа бичлэгээр Girl from Nowhere There-Is цувралын 3 дугаар ангийг нь товчлон ярьж өгөхөөр сонголоо. Бейсболын цохор барьсан хөвгүүн Джейми нэртэй хөвгүүнийг зогсон байгаагаар Girl from Nowhere There-Is цувралын 3 дугаар буюу үзэн ядагч анги эхлэнэ. Энэ үед Нано хүмбэр гартаа үл үзэгдэгч цензур тогтоогч гэх зүйлийг авч явдаг. Бид үүнийгээ шүүхтээ бас хүмүүсийн үнцнийг хэмжихдээ ашигладаг. Харин дараа нь хэн хамгийн хүнд зохилтонд өртөх бол гэж өгүүлнэ. Джейми хон нохооныхоо хамтаар шууд дамжуулалтаа эхлүүлв. Тэрээр хайртай нохоотойгоо цуг цагийг зугаатай өнгөрүүлж байгаагаа шууд дамжуулахад маш олон үзэгчид эрг сэтгэгдэл бичсээр. Джейми нохоондоо маш их хайртайгаа илэрхийлж үзэгчдээс хон нохойг нь хайрладгүй гэж асууна. Энэ үед ангидаа түүний бичлэгийг үзэж суугаа хонтой гих хөвгүүн Джеймигийн бичлэгэн доор сөрөг сэтгэгдлүүдийг бичсээр. Зөвхөн нэг хаягаар бичээд зогсохгүй өөр хэд хэдэн хурамч хаяг ашиглан дандаа л сөрөг сэтгэгдэл бичсээр. Удалгүй ангийнх нь хүүхдүүд Джеймигийн бичлэгийг өчигдөр үзсэн талаараа ярилцсан орж ирэх ба удалгүй Джейми ангид орж ирснээр ангийнх нь хүүхдүүд түүнийг болон хон нохойг нь үнэхээр өхөөрдөм хөөрхөн хэмээн магтана. Улмаар Джейми өөрийгөө их зүйл хийдэггүй зүгээр л нохоогоо хайрладаг гэж хэлэхэд хонтой маш зэвүүцсэн байдалтай суусаар. Тэдний ярианаас Джейми нохоогоо тэнмэл байхад нь олж тэжээсэн гэдэг нь тодорхой болно. Хонтой ширээн доогуура уцаа нууж нууц хаягнаас сөрөг сэтгэлдээ бичиж байтал гинэт Нано гаднаас орж ирээд өөрийгөө Джеймигийн сувгийн шүтэн бишрэгч нэгээд өөрийгөө шинээр шилжин ирж байгаа сурагч гэдгээ тайлбарлав. Үргэлжлүүлээд Нано Джеймигийн бичлэг энгийн мөртлөө онцгой байдаг. Контент бүтээх гэж маш их хичээдэг, хэн нэгэн байхыг хичээдэг бусад хүмүүс шиг биш гэж хэлэх ба энэ үед хонтын үндсэн сувг 6 дагагчтай тиг лайктай гэдэг нь тодорхой болно. Эцэст нь Нано Джеймитэй 6 даруулахдаа цаана байгаа хонтыг оруулан дарлаа. Нано хонтын хажууд ирээд өөрийгөө танилцуулах гэхэд хонтой Нано бидтэй сонссон хэмээн төрүүлж дуугараад өөрийгөө хонтой гэж танилцуулан намайг мэдмээр байгаа юм шиг жүжиглэх хэрэггүй гэв. Нано цонхоор гадагшаа харахад гадаа 1-р анги дээр түүний тусалсан Sky ирсэн байгаа харагдана. Хичээл үеэр багш асуулт асуухад хонтой гараа төрүүлээд өргөссөн ч урд нь байх Джейми босч зөв хариуг нь хэлснээр хонтой эвгүй байдалд орж ангийнх нь Джеймид алга дашина. Завсарлагын үеэр хонтой Джеймигийн 200,000 дагагчтай болсон зургийг харан шарн хөдөлсөн байдалтай сууж байхад Нано ард нь мошилзан сууж байв. Хонтой гэртээ ирмэгцээ компьютеруудаа асааж өнөөх хурамч хаягнуудаас яагаад хоёрын хооронд хүмүүс олон дагагч авдаг байна гэх мэтээр сөрөг сэтгэлдлүүд бичиж эхэллээ. Энэ үед ээж нь өрөөнд орж ирэн оройн хоол бэлэн болсныг хэлэхдээ хүүн нэлээд стрессцэн байгааг анзаарч өнөөдөр ямар нэгэн зүйл болсон эсхийг нь асуув. Улмаар хонтой өнөөдөр хичээл дээрээ зөв хариулсан ч багш гэд үгээ дуусгаж амжаагүй байтал гинэт ээж нь түүний үгийг тоолгүй. Джейми 200,000 дагагчтай болсноо тэмдэглэхээр шууд дамжуулалт хийх гэж байна гэд баярлан гарч явах нь тэр. Энэ хонтойг улмал бачируулах нь мэдээж. Дараа нь хонтой орон дээр хэвтэнгээ хурамч хаягнаас Джеймиг муулах сэтгэл бичих гэсэн ч нэг л болж гсэнгүй. Ингээд Джеймигийн 200,000 дагагчтай болсноо тэмдэглэх шууд дамжуулалт эхэллээ. Джейми энэ бүх хугацаанд өөрийг нь болон нохойг нь үзэж хамтдаа байсанд үзэгчдтэй талархлаа илэрхийлнэ. Гэтэл үзэгчдийн магтсан сэтгэлдлүүдийн дунд хэн нэгэн эм нохоонд анхаарал тавихад хэцүү байдгүй гэж асуусан сэтгэл бичсэн нь хонтын анхаарлыг татах нь тэр. Энэ сэтгэлдээс эм нохой гэдэг үг нь хонтын анхаарлыг нь илүү их татаж Джейми нохооныхоо цээжнээс нь барьсан байгааг анзаарна. Хонтой шууд л бичлэгнээс скриншот хийж хурамч хаягнаасаа чи яаж эм нохойн цээжнээс нь барьж чадж байна? Энэ бол амтан дээр үлдэж байгаа бэлгийн дарамт гэж бичээд нийтлэлээ. Хэсэг хугацаа өнгөрөхөд юу ч болсонгүй. Джейми ч түүний сэтгэлдлийг нь уншаад инээдтэй юмаа гээд тоосонгүй. Гэтэл гинэт нэргүй охин тэнгэр гих төрүүнд сэтгэлвчсэн хаягнаас хонтойн нууц хаягны сэтгэлдлийг нь дэмжиж энэ нохой сэтгэлийн шарахтай өсөж байна. Бан Джейми хэмээн бичих нь тэр. Түүний сэтгэлдлийг уншсанаар хонтой интернет ертөнцид Джеймид зохилт өгөх ажиллагаагаа эхлүүллээ. Хонтой хурамч хаягнаасаа сэтгэл бичихэд захим ертөнцид тэрээр нүрээ өнөөх хаягаараа халахалж Джеймигээс чи амтанд үлдсэн бэлгийн дарамтаа цайруулах гэж байна уу? Тэрийг зөвшөөрөхгүй гэд зохиураараа хүчтэй цохино. Джеймигийн амнаас цус садрахад хонтой Бан Джейми гэсэн сэтгэл бичснээр захим ертөнцид тэрээр зохиураа өргөн Бан Джейми гэж хашгирав. Яг одоо интернетэд өрнөж байгаа зүйлс захим ертөнцид боддоор өрнөж байгаа гэсэн үг.
Гэнэт Жеймигийн амнаас нь цус гарахаа болж тэрээр ёжтой нэмсгэлснээр Хонтэй алга болох нь тэр. Үнэн дээр Жейми Хонтайгийн хурамч хаягийг нь суугнаасаа блоклсон байжээ. Жейми бичлэгээ үргэлжлүүлэх гэхэд дахиад өөр хурамч хаягнаас сэтгэл ирэх ба Хонтай инглигээд намайг зогсоож чадна гэж бодоо юу гэд нөгөө хурамч хаягнуудаа ашиглан бичиж байгаа нь энэ. Захин ертөнцид Хонтай өөр хаягныхаа багийг зүүн гарч ирээд чи нохойдоо бэлгийн дарамт үзүүлж байсан учраас үүнийг нуух гээ юу хэмээн Хонтай түүнийг зодно. Энэ үед Хонтайг дэмжиж нохоо өсөж томрохтоо сэтгэл санааны хямралд орж магадгүй гэсээр өөр багтай хүмүүс ч нэгдлээ. Бас тийм шүү, Жеймиг банда гэсэн өөр хит хитэн хүн нэгтгэхэд бодит байдал дээр Хонтай баярлана. Ингээд тэд Жеймиг үргэлжлүүлэн зодох гэж байтал гэнэт Жейми алга болох нь тэр. Хонтай гайхахад үндэ Жейми шууд дамжуулалтаа зогсоосон нь тодорхой болно. Гэтэл Хонтайгийн нууц хаягийг 79 хүн дагсан байх ба тэрээр баярлан хөөрлөө. Удалгүй түүний нууц хаягийг 473 хүн дагснаар Хонтай илүү хитвхтэй болж эхлэнэ. Одоо сэтгэл нь илүү өөдрөг болсон Хонтай ангидаа орж ирэн сэтгэлээр унсан байгаа Жеймиг багталтайгаар харж байтал гинэт гаднаас Нанно тэргүүтээ Жеймиг дэмжигч нар бялуу барьсаар орж ирэв. Нанно өнгөрсөн шөнийн тэнэг эсэргүүцлээс чамайг аврахаар ирлээ гэд Жеймид бэлэг авчирснаа хэлэн хон нохойд нь зориулсан хувцсаа бэлэглэнэ. Тэгээд Нанно ингэх юм бол чамайг дахиад нүцгэн нохойд гар хүрсэн гэж хэлэхгүй гэж тайлбарлахад Хонтай муухай царайлав. Дараа нь Жейми нохойдоо хувцас өмсүүлэн бичлэгээ хийж эхлэхэд дахиад л сэтгэлдлээр түүн рүү дайрч эхлэнэ. Хонтай нөгөө хурамч хаягныхаа багаар нүрэ халахалж чи дахиад л нохоогоо дарамталж эхэллээ гэж хэлэн бусдынхантаар Жеймиг хөөв. Бан Жеймигхэн түүнийг бүсэлж амьтдын гаж донтон гэх мэтээр түүн рүү дайрч байгаад Хонтай зохих гэтэл хэнэг нь түүний зохилтыг нь хаалаа. Гэтэл Жеймиг дэмжигчид түүнийг өмгөөлөн гарч ирсэн байв. Жеймигийн ангийн түүнийг дэмждэг охин одоо хангалттай арай хэтэрч байна. Би та нарыг бүгдийг чинь илчлэн Save Jamie гэж ууртайгаар хэлнэ. Үнэн дээр тэрээр Жеймигийн бичлэгний доор энэ үгээ сэтгэлдээр бичиж байгаа нь энэ. Охины сэтгэл дээр Жеймиг дэмжигчид сэтгэл бичиж эцэст нь Нанноч бас Save Jamie дэмжиж бичлээ. Ингэснээр Нанно Save Jamie гэсэн машинтай бусад Жеймигийн дэмжигчдийн хамт ирж эерэг сөрөг сэтгэлдлүүдийн хоорондоо тэмцэл үүснэ. Гэнэт хон Фэн Клап нэртэй хаягийг төлөөлсөн хүн Хонтайг зодож Жейми сайн хүн, Жейми хооны аав гэж хэлэх ба үнэн дээр Жейми өөрөө энэ хаягийг нээж өөрийгөө өмөрч Хонтайгийн нууц хаяг руу дайрч байгаа нь энэ байлаа. Улмаар хүнд байдалд орсон Хонтай энэ удаад ухрахаар шийднэ. Маргааш нь химийн хичээлийн үеэр Бан Жейми болон Save Jamie-гийнхэн хоорондоо тэмцэлцсээр тэд бодит байдал дээр сэтгэлдлээр тэмцэх боловч өнөөх захим ертөнцийн бодитоор тэмцэлдэнэ. Тулааны үеэр Хонтай хурамч хаягнаас Жеймиг аврах тал олуулаа байгаа ч битгий санаа зов. Бид тэднээс илүү ухаалаг. Үүнийг өмнөхөөсөө илүү том болгоцгоё. Амьтны халамжийн хилтэс рүү залгаарай. Хэмээн урам хайрлаж урайлан дуудлаа. Хонтай амьтны халамжийн хилцийн хуудас руу зурус илгээсэн ч түүнд хариу ирсэнгүй. Энэ үед Нана тэргүүтээ дэмжигчид Жеймид дахин бялуу бэлэглэж түүнийг хамгаална гээд илүү алдартай болох тусам илүү саад бэрхшээл тулгардаг. Шүтэмшрэгчдтэй бол эсэргүүцэгч шүтэмшрэгчдтэй ч хүртэл болно. Хэмээн Нанно түүнд урам зориг өгнө. Тэгэд Нанно эсэргүүцэгч шүтэмшрэгчдийн санаанд дуусчихо болохоор энэ чигээрээ байгаад байвал асуудал өөрөө аяанда намжина гэдгийг Жеймид хэлэхэд үүнийг сонсож байгаа Хонтай бачуурсаар. Оройн Хонтай Жеймигийн Facebook хуудсыг нь шалгаж байхдаа Жейми анх нохоогоо тэнүүчилж байхад нь олж тэжээсэн тухайга ярьж байгаа бичлэгийг нь үзнэ. Улмар Хонтайд нэг санаа төрж нохооных нь хүзүүчин дээрээс анх хэдний өдөр Жейми нохоондоо хүзүүч зүүж өгсөн онсар өдрийг нь олж харав. Тэгэд Хонтай тухайн онсар өдрөөр хайсны эцэст хүзүүч зүүж өгсөн тухайн өдөр хон нохойг зарагдсан гэх Facebook-ийн нийтлэлийг оллоо. Хонтай үргэлжлүүлэн тухайн хуудасны бусад зургнуудыг шалгасны эцэст өөр нэг нохой зарагдаж буй зурган дээр цаана Жейми хон нохоогоо худалдаж авч байгаа бичиг баримтан дээр гарын үсэг зурж байгаа нь дарагдсан зургийг олно. Маргааш нь Жейми нохойн дээрээ ирээд түүнийг эрхлүүлж байтал утсанд нь мэдэгдэл ирэв. Шалгаад үзвэл Жеймигийн нохоогоо гудамжнаас олсон гэх түүх нь худлаа. Үнэн дээр нохоогоо худалдаж авсан болохыг илчилсэн нийтлэлийг Хонтай цацсан байх нь тэр. Тус нийтлэл олон мянган хүний анхааралд оржээ. Хонтой анги дээрээ байхад Нанно болон босод сурагчид Жейми биеийн таруу болохоор өнөөдөр ирэхгүй гэсэн хэмээн ярилцсан.
үргэлжлүүлээд нохой худалдаж авсан гэх мэдээлэл нь хуурамч мэдээлэл хэмээн хоорондоо ярилцахыг Хонтай сонсов. Гэтэл нэг охин энэ бүхнийг эхлүүлсэн хүнийг нь олох хэрэгтэй. Хэн гээчин атархагч нь ийм зүйл хийдэг байна гэж асуухад Нанно би санаж байна гэд Хонтайн үндсэн хурамч хаягны нэрийг нь хэлэх нь тэр. Үргэлжлүүлээд магадгүй бидэнтэй ойрхон байгаа хүн байж ч магад гэж хэлнэ. Үүнийг сонсон Хонтай ариун цэврийн өрөөрөө орж хурамч хаягаа устгах гэж байтал хэнэгнээс зурвас ирэх нь тэр. Түүний хурамч хаягны нэрийг сандал дээр нь бичээд зургийг нь илгээсэн байв. Улмаар Хонтай шуудхан л ширээ рүүгээ ирээд тавцангаас өгөхөд сандал нь зүгээр байлаа. Энэ үед Нанно гинт гарч ирээд түүнээс Жейми сүүлийн үед алдартай болж байгаа. Түүний талаар юу гэж боддгийг нь Хонтайгаас асуув. Бандсан Хонтай тэр ийдэг хүмбэр түүнд дуртай гэж хариулаад гарахаар алхав. Гэтэл Нанно харамсмаар юм аа. Үнэн дээр би Жеймид чин сэтгэлээсээ ханддаггүй. Би найзуудгүй болохыг гэхээс айсандаа түүнд дуртай юм шиг л дүр эсэгдэг. Жейми хурамч юм шиг санагддаг гэж хэлнэ. Үргэлжлүүлээд түүнийг хориглох хөдөлгөөн нэмэгдэж байгаа нь гайхах зүйл биш ээ. Миний бодлоор тэднийг хангалттай шахаад өгөх юм бол Банжеми нэгдүгээрт орж магадгүй. Жейми жинхэнэ цохилтыг мэдрэх ёстой. Хэмээн Хонтайг өдөн хатгав. Гэнэт Нанно амаа дарж болохгүй зүйл хэлсэн мэт жүжиглээд хэлсэн зүйлсийг нь мартаарай гэж хэлээд гарч явна. Нанногийн үгийг сонссон Хонтай хиймийн хичээл дээрээ Банжеми хөдөлгөөнөө үргэлжлүүлж нийтлэлээ бичлээ. Тэрээр бүгд дайнаа эхлүүл. Банжеми нэгдүгээрт орох ёстой. Улс орон даяар мэдэгд хэмээн уриалснаар өөдөөс нь Сэвжемигийнхэн эсэргүүцэж тэдний хооронд тэмцэл өрнөнө. Тэдний хооронд тэмцэл өрнөж Банжеми хаштаг жагсаалтанд агсаар. Ингээд тулаан өрнөж байтал Хонтай залуусаа нохон ферм сая мэдэгдэл нийтэлсэн байна. Гэхэд нохон ферм Facebook хуудсан дээрээ Жеми тэднийхээс нохоогоо худалдаж авсан нь үнэн хэмээн батлан нийтлэл оруулсан байлаа. Улмаар Сэвжемигийнхэн хүнд зохилтонд орж хэлэх үггүй болоход Банжеми хаштагтай машин ирж дотроос нь Жемиг эсэргүүцсэн маш олон шинэ хүмүүс бууж ирнэ. Ингэснээр Банжеми хаштаг жагсаалтанд дахиж 3 дугаарт орлоо. Хонтай хаштагны жагсаалтыг шалгаж байхад бусад сурагчид сэтгэгдлээ бичсээр эцэст нь Банжеми хаштаг тренд болчгүй жагсаалтын 2 дугаарт орж ирнэ. Энэ үед Нанно мэдэгдэл хийлээ. Тэрээр Хонтайн ашигладаг бүхэл нууц хаягнуудын нэрийг нь зарлаж бүгд нэг хүнийх байна гээд анхны их сурвалжийг нь группт нийтлснээ хэлснээр Хонтай хүнд байдалд оров. Хонтай бусдаас нуугдаж зүгтах ба бодит амьдрал дээр тэрээр хурамч хаягаа устгах гэсэн ч болсонгүй. Бусад сурагчид түүний хурамч хаяг руу зурвас бичснээр утсанд нь зурвас ирж байгаа мэдэгдлийн ая тасралтгүй дуугарч бусдын анхаарлыг татах ба сандарсан Хонтай дууга хаах гэсэн ч болсонгүй. Бүр утсаа унтрах гэсэн ч утас нь унтарсангүй. Эцэст нь тэд Хонтайг барьж нуугдсан газраас нь гаргаж ирэхэд Нанно түүн рүү ойртно. Нанно түүний багийг нь хуулж авахтай зэрэгцэн бодит амьдрал дээр Нанно Хонтайг энэ бүхний ард байсан гэх үннийг нийтэлжээ. Хонтай илчлэгдсэндээ зочирдож арагшаа унахад түүний үннийг илчилсэн Нанногийн нийтлэл маш олон хүний анхааралд орсноор Хонтай хашгирна. Бүгд л энэ бүхний ард Хонтай байсан талаар бичиж доромжилж эхлэхэд Сэвжемигийнхэн Хонтайг зодож эхлэв. Бүгд түүнийг хэмхэртэл нь зодож дуусахад бодит байдал дээр Хонтай хүнд байдалд орж бүх хүний бай болсон байлаа. Бүх сурагчид ангиас гарсны дараа Хонтай нус нулимстайгаа холилдон суух ба захим ертөнцөд Хонтай нэвширтлээ зодуулчихсан хэвтэн. Захим ертөнцөд болон ангид Нанно түүний өмнө суухад Хонтай яагаад Жеми бүгдэд худлаа хэлж тэр нохойг үрчилж аваагүй байхад яагаад түүнд тусалсаар байгаа юм гэж асуув. Нанно үгүй би Жемид туслаагүй. Би чамд өдийг хүртэл тусалж байсан гэж хариулснаар өмнө нь Нанно нэргүй охин тэнгэр хаягнаас сэтгэгдэл бичсэн хүн гэдэг нь тодорхой болно. Тэгээд тэр хаягнаас Хонтайг дэмжиж Жемигийн эсрэг нэгджээ. Энэ үед Жемиг 500 мянган дагагчтай болсонд нь баяр хүргэсэн зурагт хуудас дэлгэгдэнэ. Гэтэл Нанно өдөр бүр шинэ сонирхолтой зүйлгүй нохоотойгоо тоглож байгаа хөвгүүний бичлэг дангаараа 500 мянган дагагчтай болно гэж үнэхээр бодсон уу? Чиний хийсэн зүйл хүмүүрийн анхаарлыг Жеми дээр төвлөрүүлсэн. Учир нь хүмүүс зөрчилдөөнд дуртай. Тэд хүчирхийлэлд дуртай. Чиний үзэн ядалт байгаагүй бол Жеми ингэтлээ анхаарал татахгүй байсан юм гэж тайлбарлана. Дараа нь Нанно үнэхээр хөвгөлтэй гэж хэлэх ба захим ертөнцөд Нанно морины баг зүүсэн хүнийг зохих гэж байгаад болоход хөвгүүн бага авахад
Тэрээр 1-р анги дээр гарсан Скай байлаа. Скай эцэст нь чамайг оллоо. Гэхэд Нано гэхдээ чи намайг зөвхөн захимаар л олж чадна Скай гэж хэлнэ. Улмаар Скай магадгүй үгүй байхаа гэж хэлээд Нано руу гараа ойртуулахад өөр нэг хүн түүнийг аваад яв. Эцэст нь Нано ямартай ч дайн чамайг золиослж дуусч байна. Гэхдээ санаа зоволтгүй чамд алагдсан олон хүн бий гэж хэлээд утсыг нь харуулхад Жэми 500 мянган дагагчтай болсон баяраа тэмдэглэж шууд дамжуулалтаа эхлүүлнэ. Тэрээр хэсэг хугацаанд урмыг нь хугалсандаа үзэгчдээсээ уучлалт гуйж өөрлөн дайрсан хүмүүсийг шүүхэд өгнө гэдгээ албан ёсоор мэдэгдэв. Энэ үед Хонтайн нууц хаягны дагагчид огтсон буурсаар захим ертөнцид Жэмиг дэмжигч нар түүнд маш том маркер өгөх ба тэрээр зурагт хуудсан дээр гарын үсэг зурхаар хадны өөдөө матсан. Жэми зурагт хуудсныхаа дор ирээд гарын үсгээ зурах гэхэд гар нь үл ялэг хүрсэнгүй. Хонтайн хурамч хаягны дагагч Тиг болоход Нано Хонтай чи хамгийн өхөрдөм эсэргүүцэгч шүтэмшрэгч байлаа гэж хэлээд явхад Хонтай сүрсүлдээ алдсан байлаа. Захим ертөнцид Жэми Хонтайн толгойн дээр нь гიშгэн дээшилж эцэст нь зурагт хуудсан дээр гарын үсгээ зурна. Тэрээр гарын үсгээ зураад эргэж харан дэмжигчд рүүгээ даллахад үзэгчд түүнд баяр хүргэсээр. Жэми Хонтайн дээр гიშгсэн байдалтай инех ба Нано өөрийн хаягаа интернетээс устгаж захим ертөнцөөс алга болсноор 3 дугаар анги төгсдөг.